Европын комисстай 2013 онд 2020 онд хамтран ажиллах үндэсний ерөнхий хөтөлбөрийг 2015 онд байгуулсан бөгөөд энэ хүрээнд 65 сая еврогийн санхүүжилтийг Европын холбооноос олохоор болсон. Хөтөлбөрийн буцалтгүй тусламжаар өдгөө 3 төсөлд хэрэгжүүлсэн бөгөөд буцалтгүй тусламжийн үлдсэн хэсэг болох 50.8 сая еврог төсвийн дэмжлэг болон техникийн тусалцаа хэлбэрээр авахаар талууд тохиролцсон. Европын холбоотой хэрэгжүүлж буй хөгжлийн хамтын ажиллагаа үргэлжлүүлж байгаа тоалбагдуулан Монгол Улсын засгийн газар Европын холбоо хооронд Европын хөгжлийн сан болон Европын холбооны нэгдсэн төсвөө санхүүжих төслүүдэд үйлчлэх түншлэгч орны татварын болон байдлын зохицуулалтын тухай ерөнхий хэл зэрэг байгуулахаар төлөвлөж байна. Тус хэл зээр нь Европын холбооны жишиг хэл зээр бөгөөд Европын холбоо тусламж олгож буй улс орнуудтай байгуулдаг. Хэл зээрийн гол зорилго нь Европын хөгжлийн сан болон Европын холбооны нэгдсэн төсвөөс бүхэлдээ эсвэл хэсэгчлэн санхүүжилтээр түншлэгч оронд хэрэгжиж байгаа аливаа төслийн үйл ажиллагаанд ногдуулах галийн болон бусад татварыг чөлөөлөх юм а. Хил дээр авагддаг татвараа гэсэн. Иймд асуудлыг хэлсэн шийдвэрлэж хүсье. Баярлалаа. За,